Байцгаана уу? За одоо дайс хайраа хоёр давхар юм шүү дээ. Гураас нь эхлэх юм уу бүр? 3. За за тийм гураас нь эхэлчих. Тийм. За. Бид хоёр одоо энэ Жонжо хотынхаа ингээд хамгийн том дайсууд нь ирсэн. Шинэ байрандаа хэрэгтэй юмнуудаа цуглуулах. Гурван давхар дайсан юм. Аяг 5-наас эхлүүлээд одоо нөгөө бүх зүйл шинээр эхэлж байгаа болохоор энэ арай амар улаачд гадаа юм хүйтэн байна гэхдээ. 12 сар гэсэн. Дулаахан байх төсөөллөөсөн гэсэн чинь айгүй хүйтэн байт юм. Наа чинь бол харин нөгөө юу мөл шүү дээ. Цайна яг уу. Тэгээ да тий. Тэгээд. А тэр талаар юм шүү дээ. Нэр цусаа яа. За. Бас нэсэс гэж хэлсэн тийм. Оо модын юм шүү дээ. Модон аягнууд бас авч болох юм байна. За хоёул ямар аяг авах вэ? Сайны аяг. Энэ дайсаа зүгээр хамгийн үнэтэй юм бол 5000 вон. Нэр. Тийм 5000 воноос доош үү. За. Хоёлаа штэ. Хоёлаа. Энэ юм ийм л юм гэсэн. Энэ нь л юм шиг. Энэ уг нь амар хөрхийн. Гэтэ даанч өөр өнгө авахгүй юм тий. Аа, хоёр сар гэсэн байна. Яг тэнийг бас Ата хоёр давхраас нь дахиад юу юу авах юм? Бид таашгүй. Аа. Гэртээ ийм хөөрхөн. Зонтгны. А гэтээ хоёулаа зонтгтэй дөө. Юунаараа? Дэр хүнжилний юмнууд нь шүү дээ. А энэ матрасны нөгөө нэг тавьдаг. Матрас энэ дээр тавьдаг юм. Наадах чи орно баг харин энэ нөгөө нэг нөмөрчж болдог, тавьчж болдог ийм юмнууд нь зүгээр юм шүү. Энэ ямар хөөрхий. Түлхүүрний асар. Энэ ийм бамброшны хувцснууд ээ. Энэ чи харин нэг ийм хөөрхий шилэн савнууд нь шүү дээ. Тийм ээ тий. За хоёлаа. Бас юм ямар. Оо энэ хараараа. Ингээд Төмөр савх амар болоо шүү дээ. харин Халаад амар орохдоо малан байгаад идэх. Зүгээр ингээд халбаг авах. Энэ ямар юм бэ юм бэ? Бүгд ер нь л 5000 л. Гэтэ хайрсан дагууд нь ямар жижиг юм тий. Тийм ээ. Тунд бол хайр нь бүр амар том. Тийм. А ихтэй энэ 26 таа зүгээр юм шүү дээ. Хоёул нь бараг энэ болно доо. Энэ нөө бөмбөчгүй байгаа. Бид нар чинь доороос нь халаахад болохоор ингээд гол руугаа бөмбөгөөд мөнөг шахах гэхэлэр тус нь ингээд тойрч ингэж яваад байдаг юм байна. А тийм үү. Тийм. Амар нэг хэл юм. Айгуу юм болов. Харин Аваад үзгөө. дайс ус авч үзсэн юм нэр. Харин Донкигоос хайран даг авсан. Тэр нь фейлцсэн. Аа. Аа, Икеагаас хайран даг авсан. Тэр нь бол амар сайн гэсэн. Баян ашигласан. Тэр нь ийм хайран даг авсан. Аа. За одоо хоёул юу авах вэ? За. За хутга. 5000, 3000, Неофилм 2000. Бид нар авлаа. бүгд 2.5-аар үрж ирнэ гэсэн үг. 2000 гэж ивэл 5000. 5000 гэж ивэл 12500. Бүгд 2.5-аар үрж ирнэ. Аль нэг амар юу яахгүй шүү дээ. Заазуур нэг хэрэг болохгүй. Тэр нь чи Тэр зүгээр нэг зүгээр юм. нэг л хутгатай авах Нэг л болно дөө. хутгатай болно. Энэ ямар юм бэ? Энэ неоплам гэдэг энэний хутга уг нь сайн л гэсэн. Гэхдээ энэ их биетэйгээ хамт энэ ган дээр хаад Тийм үү. тухайн үрх юм болоо ха. Хүнээс нь болохоор. Тийм. Наа чи нэг болохоор байна уу? Гой болох юм шүү. Энэ амар. Одоо энэ хаасайгүй ийм Шинэ жилийн уур шинэ жилийн уур амьсгалтай болчихжээ. Нэг дахь тур амар лаг байсан. Доошо бууж байгаа харуулсан зэ. Битүүр шинэ жилийн юм тоглоом. Баялаад бүгд ирцээс. Хоёр ихтэй гоё гэрээ гоё чимэглэн зүгээр. За. Яадаг ч байсан. Юмнуудаа аваад чимдам савндаа хийсэн. За. Дайсогоос. Гинэ. За. Тийм. Эй. За, Хэд юу хэд болов? нийт 100 Яа, харин зарч байгаа. Миний харин камеранд багтахгүй байна уу? Яа, Ийм урт юм авлаа. бүхэл юм авлаа. За бид хоёр ийм арт болох гээд хүнсэлт болох гээд гэрээсээ 3 км орчим хэмжээ. Thank you. Би нэр үедэнэ. Ядарч байна. Одоо Чиндантай сая ихтэй ойдод бол Daiso-гийн ихнэрийг бол ангаалсан тий. Сая ингээ бид хоёр Daiso дотор ээжсэн чинь нөгөө нэг амар их чимдаан дүүр юм аваад тэгсэн чинь нөгөө нэг одоо яг худалдааны зөвлөх их чинь нөгөө Ихснэр нь ихчнэр нь амар инээж минэ гэж шоол орсон. Ингээ чимдаамаа чирчээд ингээ яваа. Ийшээ хөтөн төмөө багш би тий. Ааха. Өөрт амар хүүтэрчч. Ер нь өчигдөр ихтэй гайгүй байсан шүү дээ. Хэдий бороо ороод байсан ч гэсэн. Өнөөдөр бол өчигдрөөс 50 илүү өдөр. Гэтэ маргааш нэм гарan тав. Тий, маш өдрөө дулаахан. Бид хоёр бол гэртээ амралт хийсэн юм л та. Гэхдээ өнөөдөр бүгдийг нь цуглуулах юм бол маш амар гоё амрах юмсан юм да. Тэгээ амарч байгаа уйдхан бодоод гарч жонжоогоор бас яваад гэж бод. Тэгээ ер нь дугуй аваад ончвол амар амар юм үзсэн юм байна. Хараа. Аа, Орой ямар хол идэх вэ? орой юу. Өнөөдөр хоёлаа хоол ихгүй. Ядарсан байгаа юм чи. Очиж Мангаш төлөө таалгаа авч. гэрээ зүг. Наан 23 чамаас ингэж асууж явах чинь чи гэртээ хариуд ойлаа. Баялаа. Сайхан хоньны ас чамж агаад. Үсэн дээр нь бодоо хийж. Тэрийг болсон шүү дээ. За за ийм арт ороод бичлээ хэлүүлээ. Bye bye. За бид хоёр ийм арт төрж ирсэн. Бараг Монголтой адилхан. Яг нөгөө нэг далайн Хиса. писач. Хиса. Сам орхонод байна. Сам орхонод ширэм юу гэж өдөөс хойш шааж. А энэ бүр ингэж цэвэрлэлцэн хиса чим шүү. Тийм ээ. Зөвхөн зөвлөсөн. Энэ цэвэрлэлцэн бас сам орхонууд байд юм шүү. Гэтэ эдэр нь бас амар сонирхолтой юм байна. Давгүй юм шүү. Гоё амтлаад үзэх юм бол байлаа. Паста бас тийм үү. Харин тийм. Энэ хараа бүр ингэж жижигэн жижигэн хисаанууд биш тараа. Доод нь томыг хараа. Оо. Үу тэр бүр сувд дотроос нь бараг сувд гарч ирэх үү? Ийм артд юу зарж ийн гэж итгэхгүй дээ. Нэрэ. Баг алах шиг юм житэй зөө. Амтны зарж байгаа хэсэг тэр нь. Бүгдэнд нь өөр өөр юм гэдэг шүү. Аа энэ л болохоор нэг юм мөхөр ирс шиг юм. Ямар шүү дээ. Мөхөр шиг юм гэртэй байгаа л та. Тэгээд хараа эднэр одоо юу юм? Тэжлэл юм тийм байхгүй. Энд дэр ингээ хоол юм уу? Тийм хоол мол. Энэ ингээ нөгөө нэг тоглоом юм биш. Тийм байна. Салат. За, гоймонгийн их орон дээрээ гоймон баахан авч байна. Амар юм бол. Йоо. Харин бит хоёр одоо юмнуудаа бичүүлж. За, Оо, хогийн утаа аагүй шүү. хогийн ут нь олдоогүй өсдөх. Олдоогүй л байсан. За яасан. Одоо шөнийн 12 болох гэж байна. Бид хоёр дөнгөж гэртээ орж ирээд. За яадаг ч байсан гомын чанж идээгээ сууж ин да. Юу нөгөө нэг чи юг мюг. Гомын чанж идээд тэг бэлэн дахианы мах авсан. Тэгээ үнэхээр өнөөдөр бол цэвэрлэх чакра алгаа. Маргаашиг гоё ирээд болгоор. Биш ээ. Маргаашиг нэг удаа болгож байгаа. Өнөөдөр хоёлаа хараа 500 мянган вон өрсөн гэж. Үгүй. За яг уу яг өрсөн нь бол 500 л ах л та. Гэтэ яг гаргасан мөнгө нь гэх юм бол 4 сая. Гарна. 4 саяын 100 200. Яа бүр амар унтчихжээ. За гэртээс ирсэн. Анхны өглөө байлаа. Өчигдөр тэр чигтээ юмудаа дэл паяал ороод салшмал унтаад гисэн. Галтгоо маань бас нэг иймэрхүү дэлбэрсэн байдалтай. Хайр бид хоёр одоо бүх юмаа сайхан зэгцлээд өнөөдөр гэрээд өгчүүлнэ. Мара. За тэгээд гэрээ цэвэрлж явах хугацаанд time lapse тавьчих тий. Тэгээд гэр цэвэрлэх дээр оролцсон. За ямар ч лээсэн бит хоёр гэрээ цэвэрлээд тохижуулаад дуусчлаа. Дараа дараагийнхаа бичлэгээр бүгдээрээ хамт уцгаарай. Лайк, Subscribe дараарай.